Альва, тоглолтондоо анхаар. Дамжуулалтаа. Альва, Нико, яасан бэ? Хой, Нико. Нико. Хөөх, чи юунд ингэдлээ нэмсэглээ? Хөөй, хөөй. Энэ охин над руу сая мессеж бичсэн юм аа. Байзаарай. Энэ охин чинь нэг л танил харагдаад байх. Би хаяг руу н орж үзсэн. Алекс Дрю хоёртой найзууд юм байна лээ бас. Бас Матио. Аа тий. Матиогч тоогоогүй баха. Тэрэн рүү явуулах гоё хариулт хэлээд өгөөч. Над охиноо блоклсон дээр. Юу гинэ? Са үгүй дээ. Чи гаалзуурч. Би Матиуд ингэж хэлэхдээ санаа зовж байсан ч дараа нь миний зүв байж таарсан. Үгүй дээ. Надад лав тийм явдал тохиолдохгүй. Нико, наадах чи хуурамч хаяг штэ. Матиу тэрнийг маш хөөрхөн охин гэж бодоод хүснээр нь зураг авч явуулж илдээ. Гэтэл тэр даруй зургийг сургууль даяар цацна гэж сүрдүүлэн мөнгө нэгсэн гэсэн. Яана. Ийм үйлдэлийг захин сүрдүүлэг гэж нэрлэдэг байх шүү. Дараа нь юу болсныг чи мэдж байгаа үст дээ. Хөө, үгүй ээ. Надад яагаад ийм юм тохиолдчих вэ? Үгүй ээ, хуурамч хаяг байж таарахгүй. Бид хоёр дундын найзуудтай би шалгасан юм. Би та хэл та. Хэрвээ чамайг зураг явуулах юм бол өөрийнхөөгөө бас харуулъя гэсэн үү? Юу? Би шуудхан үгүйгээ хэлчихье. Чи тэрнтэй мессеж бичсэн хэврээ байвал чамайг ятгсаар л байна. Алив. Юун түрүүнд хаягийг блок хийгээд дараа нь report лъё. Тэгээд cyber deadline-д мэдэгдэе. Үргэлжлүүлээд чи өөрийнхөө профайл нэрийг солиорой. Гэхдээ хаягаа устгах шаардлагагүй шүү. Санаа зовлтгүй. Чи нөхцөл байдлыг гартаа авч чадна. Баярлалаа, Луис. Мэ. Талбай дээр чамайг холсны дараа надад талархаарай. Альва, төргэлцгээ. Нөхцөл байдлыг гартаа аваарай. Итгэдэг том хүнтэйгээ ярилцаарай. Некмек.org sextortion веб хуудас руу зочлоорой.